Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Наран Фудс баярлсан сэтгэлийн илэрхийлэл Мерси брэнд. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ, та бүхэнд гайхалтай өчигдөр мэндийг хүргэе. Телевиз хайрын хүч нэвтрүүлэг маань өнөөдөр нэгэн гайхалтай хайрын түүхээр та бүхнийг аялуулах гэж байна. Энэ өчигдөр мэндийг хүргэе. Өчигдөр мэнд. Сайн байцгаана уу? Тэгэхээр мэдээж өмнөх 7 хоногт оролцсон гайхалтай хайрын түүхийн эзэд маань бидний бэлгэлсэн баярлсан сэтгэлийн илэрхийлэл болсон. Мерсиг маань хамгийн дотны хүндээ бэлгэлж байгаа тэр гайхалтай агшныг, хормыг бидэнд дүрс бичлэгийн хамт илгээсэн байгаа. Тэгэхээр энэхүү гайхалтай бичлэгийг хамтдаа бүгдээрээ хүлээн авч үзцгээе. За ингээд нэвтрүүлгийн хамт олонны хамтран ажиллагч Мерсигийнхний өгсөн шоколадыг одоо эмээд нь нөхөх гэж байна. Тийм ээ? Нөхөө. За, эмээдээ ороод бэлгэлчих. Голох нь. Сайн байна уу мэй гэж. За. Иш яваарам нөхөө. За ээж бид хоёр хайрын хүч тэгээ сайхан нэвтрүүлэгт оролцлоо. Телевиз зохион байгуулдаг. За миний хүн гол зурч. Тэгээд энэ Мерсигийн хамт олноос баярлсан сэтгэлийн илэрхийлэл болгоод хайртай хүндээ бэлгэлээрэй гэсэн юм аа. Тэгээд за эсвэн телевизийн хамт олонд баярлалаа. За 10 жилээсээ эхлээд үерхэж танилцсан миний хоёр хүн сайхан амьдарч байна. 4 сайхан хүүхэдтэй болсон. Ээжинд энэнд их баярлж байна. Мөнгөж байгаа одоо сайхан дуучин болцоход олны танил дуучин болцоход явж идэг. Гэр бүлийн хүн дуучнаас ч илүү ажил хийх юм байна шүү дээ. Энэ хажуугаар нь бид хэд чинь цугаараа л хөдөлждөг улсууд шүү дээ. Жижиг энэ хүү хүртэл дууны юунд бас оролцсноо болоогүй. Тийм үл ядтай л явж энэ да бидэд. Хүүгийнхээ ирээдүйн урлагт өндөр сайхан амжилт хүсье. Сайхан амьдарцгаагаарай, олон сайхан амьдарцгаагаарай. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчтэй хайрын хүч нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр ажиллаж байгаа баярлсан сэтгэлийн илэрхийлэл Мерсигийнхаа хамт олонны өмнөөс тийм ээ бүх хосуудтай удахгүй олохгийн хайрын Валентины баярын мэндийг хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө хосуудыг гэр бүлийг та бүхэндээ танилцуулах гэж байгаа таатай байна. Та бидний донд тийм Мөөжиг нэрээрээ танил болсон Мөнх-Эрдэнэ гэр бүлийг урьсан байгаамаа. Энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Энэ өдрийн мэндийг хоёртаас хүргэе. Өглөө болгон нараа мандаж өнгөд оршин нэгэн хүн төрдөгч орхийн нэгэн хараар тутаж үдшин осдын нэгэн харна өчигдрийн бороо зүрхэн дээр зүсэгдэж. За юуны төрөнд бидний урилгыг хүлээж аваад тэр алс холоос их хүрлцэн ирсэнд те та хоёртаа маш их баярлалаа. За. Тэгэхээр бид мэдээж 7 хоног болгоо хайраараа хүсэл мөрөөдлөөрөө жигүүрлэж аваа нэгэндээ зөв үлгэр дуурайл үзүүлж байгаа тэр хосуудыг гэр бүлүүдээ урьж оролцуулаад тэдний сайхан хайрын дурсамжаар нэгэндээ гэрэл хасаахыг хүсдэг. Энэ бол нэвтрүүлгийн маань зорилго. Олон жил бас эхний асуулт та хоёрын маань хайрын түүх анх хизээ яаж эхэлж 1900 хэдэн оны хэдэн сарын хэдний өдөр намруу зүүнөө өвлөө те аль цаг үеийн дурсамжийг хөндөх гэж байна. Цастай байсан уу, шуурхтай байсан уу, бороотой байсан уу, нартай байсан уу гэл. Ярих зөндөө байна. Хайрын түүх 1900 2000 оноос эхэллээ. Арай эртнийх биш юм байна тий. 1600 бид хоёр болохоор анх нөө хотод сурдаг байсан сургууль маань. Нэгээс 8 дугаар ангид хотод сурчаад тухайн үед манай сурч ирсэн харааны бэрхшээлтэй хүмүүсийн сургууль маань 8 жилтэй байсан баг. Тэгээ 10 дугаар ангид суралцах шаардлагатай болоод Эрдэнэтэд гэртэйг ойрхон гээд гэрийн хажуудалт гээд Эрдэнэтийн 10 жилийн 1-р дунд сургуульд 9 дугаар ангиас шилжиж ороод эхнэрийнхээ ангид ороод тэгээ бид 10 дугаар ангиас үерхэж эхэлсэн. Тэгээ 10 дугаар анги гэдэг чи одоо 2002 оноос бид хоёрын хайрын түүх эхлэлтэй дээ.
Тэгэхээр 18 жил болчихсон тийм үү? 18 жил. За 9 дугаар ангид анх танилцаа. Тэгээд үерхсэн 10 дугаар анги жилийн дараа гэсэн тийм үү? Тийм. Найзлах шалтгаан бас нэг өөр, дотносох биендээ одоо юу гэдгийг дасах, хайртай олох мэдрэмж бас өөр. Магадгүй хоёрын хувьд биендээ одоо юу гэдгийг хайртай олох одоо тэр мэдрэмжүүд нь яг юунаас эхэлтэй юм бол магадгүй тийм дотор нэг мэдрэмж төрсэн байгаа шүү дээ. Нэг л тийм дулаан одоо юу гэдгийг дотн ч юм уу бивидээ татагдсан тэр шалтгаан. Миний хувьд болохоор нэг амьдралд ингээ ороод ирж шүү дээ. Ингээл байнга ярина. Тэгэл ямар нэгэн шалтгаанаар би өнөдөө ирж байгаа очиад яваад байгаа ш. Тэгэнгүүт чинь нэг яг нэг юм орон зай үүсгэчтэй юм билээ. Тэгэл эмхтэн чинь нэг дасдаг гэж яг өнө. Тэг бас чихээрээ дорлдог гэдэг шүү дээ. Чихээрээ дол. Тийм аюу байнга саргаал. Ер нь тэгэл байж байгаа яг орон зайгаа үүсгээл тэгэл байхгүй болчоор айгүй хаач юу ич юу гээл те. Тэг яг дасаал миний бол тэгэж л орсон. Тэгээ ер нь яг тэгж л хэлтийм билээ эхлэн бол. Тий. Миний хувьд бол юу юм шиг байгаа нөгөө тухайд чинь намайг 9 дугаар ангид ордог ижил манай ээж маань 8 дугаар ангид төгсөөд 100 өнгөрсөн байхгүй юу. Тэгээ 9 дугаар ангид яг ээж маань өнгөрсөн. Тэгээд би орж ирсэн. Тэгээ аав маань ихч маань хотод сурдаг. Аа бид хоёр л байдаг гэжтэй. Тэгэл манай үйл ирэл надад ингээ хань болол ингээ ирсэн. Тэгэл яг нөгөө нэг ингээл 9-10 дугаар ангид нэг ингээл ээж юм өнгөрсөн жоох хэцүү юм уу. Тэгэл яг эхэндээ бол ингээл зүгээр л бүгд гоё ангийнхантай ажиллах ясчаа сүулдэ ингээл нэг хичээл нөгөө лекц мэкс ангид нэг хэдэн хүмүүстэй жоохон дотнос яавал тэгэл бас 10 дугаар ангид бас манай аав өнгөрсөн байхгүй. 10 дугаар анги яг үйл манай аав маань өнгөрөөл. Тэгэл манай ангийнхаа ирж тусч муслал ингээл тэг хүн ер нь нэг юм одоо нэг өөрийнхөө ингээл амьдралын одоо хэцүү хүтэмтэй янз бүрийн ингээд хүн болгонд их яриад байдгүй шүү дээ. Яг нэг жоохон дотны хүмүүстэй ярьж байгаа л тэгэл тэрнээсээ ингээл өшөө жоохон дотносоо л тийм ер нь ингээл тэгэл тийм амьдралын нарийн шиг юмнуудаа ингээл ер нь их ярьж марж байгаа ч юм уу тэгэл ер нь эсвэл намайг одоо тэр олон хүнээс хамгийн ойлгосон ч юм уу те одоо хамгийн надад түшигтэй санагдсан ч юм уу тэгэл ингээд магадгүй тохойд яг тэгж дотносч байсан баг л та. Хүнд хэцүү үе болгонд хажууд нь хамт байсан. Тийм яг үнэ тийм хажууд зүйд хамт байсан. Тийм л. Яг ингээд нөхөртөөгөө танилцаад мэдээж хүүхэд насны тэр үерхэл нөхөрлөөс яваандаа гэр бүл болох гэсэн тэр шийдвэр хүртэл ингээд хугацааг зөндөө тулж байгаа ш. Тэр хугацаанд мэдээж би биендээ итгэн дасна. За энэ миний амьдралын хань юм байна. Энэ миний сонголт юм байна гэсэн шийдвэрт хүрнэ. За гэр бүлийнхэнтэй хэлэхэд гэрийнх нь хэр хүлээж авч исэн тэр талаар яриул. За хэвээ хэцүү байсан шүү дээ. Эхэндээ бол нууцаар айгүй их удаа үргэсэн. Тэг ингээ гадуур айгүй ихтер чинь нөтөлцөөл айгүй их зугаалал эрдэнэт ингээл хаас айгүй хамтлаа явна. Тэгэл нөгөө чихмэхэнд сонсогддөг юм шиг байна. Хүнээс сонсоно. Дээрээс нь таарна. Ах их чийж мэж тэгээ. Тэгэл юу ямар түнтөө ирэх яваад байна чи гэл эхэндээ тэгэл үгүй манай ангийн хөтөлбөртөө үргэж чам зүгээр л найзалж байгаа ингээл. Дандаа тэгж хэлдэг. Зүгээр л битэр найзалж байгаа ингээл. Тэгэл цаг хугацааны явц яасан их одоо суух ч юм орох ч юм бол ер нь бол эхэндээ хэцүү байсан. Гэр бүлийнхэнтэй үлэн зөвшөөрөл. Тэгэл ээж маань л их ойлгосон да. Тэгэл ээж яалтчгүй тэгэл хүний хэм чинь тэгэл за чи өөрөө мэддээл гэл. Сонголтын үйл юм шиг. Тэгээд угаасаа эхнийхээ хүүхдээ юу ажилласан шүү дээ ингээл одоо манай эхнэрийн хамаатны одоо нэг ах их чимэгчнэр бид хоёрт айгуу сайн тэгэл тэднийгээ панаалж байгаа аав маяг найруулаад ер нь их тэмцээ ер нь манай тийж амар зөвшөөрүүлсэн шүү дээ. Ер нь бол одоо найз охины гэр бүлийн зүгээс ингээд жоохон татгалзах ч юм уу ингээд асуудлууд гарахад одоо таны хувьд тийм ээ за би яаж одоо би охиныг ингэж хайраар дутахгүй те халамжилж авч явж чадна гэдэг яаж итгүүлэх үү гэсэн тийм зүйлдээ тулгарсан байх гэж бодож байна. Тухайд бол яг манай эхнэрийн аав манай эхнэрийг тгий загнаж чи харахгүй хүндээ суусан дор бол бараг захын тэрэгчнтэй суусан дээр те ядаж амьдралаа аваад явна гэж тгий загнажсэн гэж манай надад тухайд бол хэлжсэн баг. Тэгэхээр би бол зүгээр ямар ч нэг л харууландаа л гэж бодчихсон. Яг сая ярьсан шүү дээ. Яг амьдраад яг ингээд хоёлаа тэр зүйлийг даваад хамтдаа өрөө төрөслээд ингээд амьдрах хэлсэн амьдралынхаа тэр дурсамжийг яриул хэдэн удаагийн нүүдэл суудл хийв тэгээд анх яг тусдаа хоёулахнаа ингээд гараад мөрөөдөжсэн тэр амьдрал өнөөдөр хэдэн үеийн биелээ олцсон байна. Бид тэр ч одоо кармонд анх ороод тэгэл кармор руугаа нүүгээл яг хойд нөгөө нэг манай их маань нөхөртэй болсон байсан тэгэл гэр бүлтэй ингээд бид хоёр ингээд хамт байхад жоох хэцүү байгаадсан тэгэл тусдаа кармор хөлсөлж гараал тэгэл
нэг таньдаг дүүгээс нэг плетийг нэг хар зурагт морогт авчраад өөрсдөө хорооллаас манай эхнэрийн гэрмээрээс илдүр мэлдүр дундуур хувааж авч маа. Дундуур нөө. Тэгэл нэг аяг шаазсан маасан хоёрлоо цоглуулаа. Тэр нэг эвдэрхий ширээ авчиж манай өөрөө хадаал тий. Хадаж нөгөө ширээгээ босгож мосгаалаа. Янзлаа. Тэр чинь оюутан батарч. Оюутан хоёлаа. Тэгээ орныхаа арталтныг хэдэн балкаттай. Солонгос нөгөө нэг үлийн харин дөө мөн хэдэн балкаттай тэгээд надад солонгос сериал кино нэг. Их зоригтой шийдвэр байна. Би л авт гэж яаж яагаад гэвэл хоёулаа оюутан штэ. Тэнгүүд эдийн засгийн хувьд нилээн ээж аваасаа хараа. Тэнгүүтээ зориг гаргаад тустаа ингээд амьдрах шийдвэрийг яагаад гаргасан бэ? Би ч тухайн үед нөгөө FM-д ажилладаг байсан байхгүй. Тэгэхээр давхар орлоготой байсан байхгүй. Тэгээд тэрүүгээрээ л ерөнхийдөө зохицуулна. Тэгээд яг өдөр өдөрт нь тас мас тэгэл манус гэр авлаа. Орой морой ингээл одоо өдөртөө мэдлэгийн энтер явуулж ингээл олсон үзэнгөө оройдоо ирэл нэг 100 г тос. Тэгэл 100 г манус тэгэл хагас хэл будаа мудаа тэгэл мах захаал яг нэг жоохон баагаар ингээ авчихсан. Тэгээд өвөл мөл цонхон дээр өвлөгч нөгөөдгөө гадлан л та. Тэгэл орой орж будаад урмуур ингээл хийж идэл. Тэгэл өдөр өдөрт нь тэгж хоолмолоо л авч явдаг гэсэн юм ингээл гараад тэгэл. Маш гоё амьдрал тийм. Тэгж ихлүүлсэн амьдрал айгүй гоё тийм. Тэгээ манад бүр одоо манай эхнэрийн дүүнэр мөндөр хамаатныхын дүүнэр мөндөр амар хийж. Бүх ирж хоноо нөгөө нэг жижиг өрөө. Бас нөгөө тоглолт моглолтоор айгүй их явна. Тэгэл тоглолт моглолтод архан мархан руу тоглолт моглолтоор явчаал ирэнгүүт гэрчтэй амар хүүхдүүд нэг өрөө штэ ингээл ганцхан карм өрөөс газраар нь ингээд дөрвөн хүүхд мөх зэрэгцээ унтсаа. Амар хүүхдүүд ирж байгаа. Яг тэр цаг хугацааг ингээд дурсахаар өөнөө хосуудад өөрсдөд нь илүү хал жаргалыг мэдрэгддэг те. Ингэж босгосон бидний амьдрал гэдэг. Тэгж боддог юм. Тэстэй ингэж босгочоод юу нураах тийм бодохыг ч үсгүй юм чи. Тэр нь л тийм үнцэнтэй юм лээ. За анхны маамууга хэдэн онд үлгэдэж авч тухайн үед ээж болоод нөхөртөө яаж хэлжээ, гэр бүлийнх нь яаж хүлээж авчээ. Ер нь тэгээд ээж хүн чинь мэдчихсэн байлээ шүү дээ. Би чинь тэгээд эргэлзээсэн чинь мэдчихсэн шүү дээ. Тэгээд болцсон тэгээд эргэлзээл хүүхдч байж тэгээд эдсэн чи яасан би чинь нэг л өөр мөр гэл шууд мэдчихсэн юм л шүү дээ. Харин тийм ээж би жирэмсэн болцсон гэсэн чинь одоо тэгээ очиж юу гаяад байгаа чи хяналтандаа орооч гэл. Тэгээд чинь цаагаараа зөвшөөрж ин гэсэн байгаа. Тэгэл нөхрлөгөө оцтой л тий. Манай тэгж булганд байлаа. Булганд би бас тоглолтоор явсан. Булганд явж байхад нь би оцтой ээжд хэлчлээ. Зөвшөөрсөн гээл битэр бүү баярлалчихсан. Чи 15 жил юм. Тэгэл ирэл гэрийнх нь гадаа нэг тэрж үнсч аваад тэгэл аа буснаа тэмдэглэж ижүүлээ. Төрөг багтана. Тэгэж л ихний хүүхдээ тэгээ 5 онд манай том байна. Тэгэл бүр амьдрал хэлтэй яг станаар ингээл явчт юм билээ шүү дээ. Хүүхэд гэдэг маань өөртөө баг эд хөрөнгөж ирээд бурхнаас ирдэг бэлэг гэдэг байгаа шүү дээ тий. Амьдрал өрнө бол. Хүүгийнхаа нэрийг хэн нүгжээ? Манай хүүхдийн нэрийг би зөв тухайд ингээл би өөрөө л өгье гэж амар боддог байхгүй. Би төрөнгөт нь тухайд чинь бэлгүн гэдэг нэр мод болсон. Би хүүхдээ бэлгүн гэж нэр өгнө өгнө гэдэг амар бодол байсан чинь манай эхнэрийн өмнө би өгнө гэсэн. Би тэгэл чимэг болоод тэгэл ямар нэр өгч халаах болоо хөвшин үе юм чи одоо тусан гонч амарлаг Хоочны төв нэр өгч. Төв нэр мэр өгөйдэй гэж бодсон. Би нэг эмээ өдөр өссөн болохоор өвөө маань үлдсэн байсан тухай тэгэл өвөө над тийм манай өвөө чинь тэгэл би ачтаа нэр өгнө гэл тэнгуү чинь битээр чи юу тэр эсэргүүцсэн. Тэр нөө чихэнд нь ингээ шивэн жахт нь л хамгийн сонсож байгаа юм шин. Тэрнээс өмнө хэлэхгүй л юм. Юу гэсэн бэ гээ. Хингч үү. Чихэнд нь ингээ 3 удаа шивэндэн штэ. Тэгээ шингэсэн чи сая хингсэн бэ. Од хингэн үү. Тэгсэн чи одгий гэж манай хүүхдийг анх одгий. Одгий гэдэг. Ямар гоё нэр. Уг нь айгу бодож амар гоё нэр өгсөн байна. Маш гоё утга санаатай нэр шүү дээ. Одгий. Тэгээ одоо нэрийн солилцсон л да. Манай өвч нөгөө төрөөд миний нөгөө өвчнийг удамшлаар аваа. Тэгэл бид хоёр ч тухайд нөгөө нүднийх нь өвчин янгуутал тэгэл ламбөө мөгөр бахыг бол нэр нь хүндсэн гэл тэгээ солилцсон. Тэгэл өсөн дээр нэр хүнддэг үл хэлсэн юм лээ л. Удамшлаар авсан байсан. Шинжлэх ухааны талаас бол угаасаа аавынхаа өвчнийг удамшлаар аваад тэгэл нүд мүд гэж битэр чинь хэдэн жил тэмдэглэр явсан. Хүүгээ 5 6 хүртэл явсан. Тэгэж тэр зүйлийг гэр бүлэрээ
давж туулна, тэрний ард гарна гэдэг бас л ээж аав гэдэг хоёр хүнээс нэлээх зүйл шаардсан байх тий. Тэгэл хүүхдэд төрөнгөт нь ингээл хоёр нүдтэй ангот нь баярлаж байгаа юм чинь өөрөө хүүхд учрын ч мэдэхгүй тэгэл за зүгээр юм байна л гэж бодож байсан. Тэгэл 45 хоногтод нэг нүдэн сонирн болоод тэгэл эмчт нь өдүүлсэн чинь нэг наач аавынх нь өвч нь удамшсан байна гэд. Тэгэл эмчилгээ эхэлсэн дээ. Тэгээд урагшаа Бээжинд 2-3 жил эмчилгээ рүү явсан. Тэгэл эмчилгээр ер нь нэлээд удаа байсан. Ямар ч байсан тэр цаг хугацаанд гэр бүл гэдэг өөрөө те аюу үнцэнтэй илүү би магадгүй тэгж боддог шнэ. Хүний амьдрал тохиолдож байгаа тэр үйл явдал болон хүний амьдралд илүү хүч өгдөг, илүү хайрыг өгдөг, хүн илүү өөрийгөө таньж мэддэг, бусдыг хайрладаг тийм үнцнийг өгдөг юм болоо да гэж боддог. Тэгэл хүүхд өгдгөр ажил, төрөл, мөрөл, урлаг одоо юу гэдэг бүх юм шууд хүн хайдсан юм л шүү. Тэгэл хүүхдэл зөвхөн идгээж байвал тэр байр, орон юу ч хамаагүй болчтой юм л. Зөвхөн хүүхдийн хандлаа тэгэл ингээл мөнгө олох гол эмчилгээнийх нь нэг удаагийн эмчилгээ нь 3 сая төгрөг. Тухайн үед чинь 3 сая гэж амар тэгэл чанга шүү. Тэгээд сар болгон заавал явах хэрэгтэй. Нэг л сар алгасан юм бол тэгэл шууд хавдар нь өсөөлнүүд нь амар болно гэл. Тэгээд битээр ямар ч баг мөнгөгүй хүүтэйгээ бишээр урагшаа вагон цугаал. За ямар ч хэсэн эмнэлэг дээр очиж араас чи би мөнгө явуулна гэл. Тэгэл нэг тэнд нэг хүүхд эмчлүүлж байгаа сураг сонсцсон Монголоос. Тэгэл тэрэг бараадаа л явсан. Яаж гэж бодчихлээ үлдсэн тий. Тэг манай өвнөгөр ч тест баахан хандин мандуу цуглуулаад. Тэгэл ямар ч нэг 5 6 жил л эмчлээсээ үгүй. Тэг яалтчихгүй л боож өгсөн дөө. Тавс нэг нүдний хорт хавдар гэдэг өвчин болохоор аяг өтсөн л яг химийн тариагаар байнгийн ингэж нэг давтамжтай хавдрын барьжил нүдийг аварж үлдэхгүй бол болохгүй. Тэгэл хими эмч мөнгөнд тусаад хими эмчилгээ тасрахал юм бол шууд хавдар нь үржил. Тэгэл шууд нүд авахл заалттай болчтой юм л. Тэгээд хүүхнүүдийг 5 настайд нэг нүдээ 2 настайд авахулаад тэгээ нөгөө нүдийг эмчилүүлэх гэж ээж мэж явал үлдсэн нэг нүдийг авах гэх тэгээ өрсөж чадаагүй. Тэгээд 5 настайд авахсан л та. Одоо манай ч мундаг том залуу болсон 8 дугаар анги. Том залуу байна да. Дараагийнх нь хүү юу охин уу? Хүү. Манай хүүг фейсээр дандаа хүмүүс харчаад танай охин сайн уу гэлээ. Хүү штэ. Хүү юм охин гэж хараадсан штэ. Тэгэл жоохон бахан дандаа тэгдэгсэн. Царайлгал залуу ахын дээ. Октотаан дурагдаад. Битээр чинь нэг хүүхдийн тал дээр маш эмзэг болцсон. Ахаад төрөх хэцүү яах вэ? Айцтай нэг дотор тийм мэдрэмж суулсан. Одоо манай хоёр ч хооронд 10 жилийн зай. Тэгээд 5 6 жилийн нэмзгээр яваад явчихж байгаа юм чинь. Ахаа хүүхдээ нэг дүүтэй болгочмоор байдаг. Тэгээд жирэмсэн болоод урагшаа нөгөө нэг Евро Канада руу шинжилгээ өгөө дургийн уснасаа дээж мэж өгж шинжилүүлж байгаад тэгээ зүгээр ингээд тэгээ хүүхдээ төрүүлсэн. Тэгээ нэг хүмүүс 4-5 нас урч. Одоо 5 нас урч. Одоо 5 нас. Өнөр итгэн сайхан гэр бүлийн ээж аваа хоёр тэгээд хоёроо үнэхээр бахархаж байна. Ер нь хүний амьдралд аюу олон зүйл тохиолддог. Тэр бүхнийг хайрын хүчээр тэмээ давж гарна. Тэгээ байгаа тэр амьдралдаа сэтгэл хангалуун байна гэдэг өөрөө ямар сайхан зүйл байдаг. Үнэ эрүүл мэнд гэдэг хүний амьдралд ямар чухал зүйл байдгийг олон гэр бүлүүд манаас ойлгоосаа гэр бүлтэй өөртөө тийм ээ хайртай хүмүүстэй хамгийн гол нь бяцхан хүүхдүүдтэй цаг завыг гаргаж хамт байгаасай гэж нэвтрүүлгийнхаа хамт олонны зүгээс та бүхэнд бас уриалж байгаа шүү. Тэрөө яг ингээд нөө одоо нэг эмчилгээний зардал 3 сая төгрөг ч юм уу нэг удаагийнх нь тэгэл эхнэрийн ярианаас сонсоход ингээд мөнгөгүй хэрнээ яваад өгдөг. Тэгээ нөхөр нь ингээд ард нь үлдээл зохицуулна гэд үлдэж байгаа тэр эр хүний сэтгэл тэр аав хүний сэтгэл өөрөө ямар үнцэнтэй вэ гэс надад тийм мэдрэмжийг өгч जैन. Дээрээс нь магадгүй уран бүтээлчийн хувьд маш том боломжийг өөртөө бий болгосон. Тэ өөрөө магадгүй ингээд оронд нь өөр хүн байсан бол за би ингээд харахгүй юм чин эсвэл би ингээд хүний эрхэнд л байх хэрэгтэй юм чин гэдэг тийм хандлагаар биш. Би хүсэл мөрөөдөлтэй, би зориг тэмүүлэлтэй, надад миний ард, миний гэр бүл байгаа, миний амьдрал байгаа гэсэн тийм Монгол эр хүний сайхан ямар гоё юм бэ гэсэн мэдрэмжийг бас надад өглөө. Үнэхээр танаа гэрүүлээр танаар бас бахархаж байна. Баярлалаа. Ер нь тэгэл яг нэг хүн өөрийн хүсэл мөрөөдөл энэ төр те дуртай юмаа хийх энэ төр гэл энэ бүхэн чирнэгтэй их холбоотой байдаг. Одоо шинэ ингээл урам тэлээ хийгээл уугаад дуулаад хажуугаар нь радиогоо ажилуулаад FM хөтлөл анхандаа л угс нэг өөр FM сонсч өссөн. Тэгэл FM дуртай байсан болохоор дуртай ажиллаа хийж байгаа. Дээрээс нь багаасаа дуулдаг байсан болохоор ингээл уугаад дуулаад явж байгаа энэ төр чи өөрөө нөгөө
хүнийг ингэж нөгөө өөрийнх нь яг дуртай сайн сайхан зүйл чинь ингэж хүнийг тэгж хөглж ингэж нэг урагшаа алхах тийм хүчийг өгж идэг юм байна л да. Тийм болохоор ингээд ер нь нэг одоо энэ яг хайр дээр ч гэсэн тий хүн ингээл хайртай хүмүүсийн төлөө үнэхээр хийхгүй л болохгүй учраас ямар нэгэн гарцыг уусаа олох хэрэгтэй болно. Тийм болохоор тэгэл чадахгүй ч хүн хийдэг байхгүй. Тэгээ одоо нөө хүн ингэж хүмүүс зарим хүмүүс ингэж ярьдаг шүү дээ. Хоосон хайр байгаа тийм талхан дээр түрхээд идэх юм уу гэл тий. Одоо бол нэг юм өөрчлөгдсөн шал ондоо мондоо ч юм уу тэгж ярьдаг шүү дээ. Би бол яг тэрний эсрэг гэдэг байхгүй. Ер нь бол хүн хайр л байх юм бол яг хайр л байх юм бол бусдыг нь бол бүгдийг бүтээдэг байхгүй. Чихэн хайр мэдэрсэн. Бид хоёр түүнээс ингээл анхлыг бүх юмыг нойлоос ингээл ихэлсэн ирнээл хамтдаа ингээл хөдөлмөрлөөл энэ харахгүй хүн чадахгүй дээ гэл ингээл бодож байхад тэр бүх юу ингээл хүмүүсийн тэр бодлыг нураагаал ингээл бид хоёр тэг ингээл хамтдаа хөдөлмөрлөөл бүх юмны ингээл ард ингээл гарч чадчих л байгаа байхгүй. Тэгэл болохгүй гэсэн юм ерөөсөй байдаг байхгүй. Тэгэхээр ингээл асуудаж гисэн гоё хандаж хэлэхэд тэг гоё биеиндээ хайртай л байх юм бол бусд нь бол тэгэл уусаал болж бүтчихэл таарна. Энэ олон ингээл асуудал бэрхшээлийг хоёулаа хамтдаа ингээл даван туусны дараа биенээрээ тийм бахархах сэтгэл мэдээж биендээ төрж исэн баг. Магадгүй хоёр биендээс одоо юу гэдэг бахархдаг одоо тэр чанарууд нь юу байдаг бол ямар зүйлийн ард гарчаад үнэхээр нэг ингээд тайвшраад ч юм уу гоё мэдрэмжийг авч ирсэн бол. Миний хувьд одоо бол ингээд том хөгөөгөө төрүүлснээс хойш 5-6 жил эмнэлгээр явчихаар хурдан энэ бүхэн дуусаасаа гэртэл сайхан ингэ тайван амьдрах юмсан эмнэлгээс хоолой хамсан бүр айгүйх боддог гэсэн. Үйл эмнэлэл амьдарч байсан тийм. Тийм ерөөсөө л амьдардаг гэсэн. Битээр амьдрал тэгээ тухайн үед чинь санхүү маш хэцүү тэгээ бүр байр маяараа хүртэл хүнд алдаал. Тэгэл орох бараг орончгүй болоод явж исэн тийм л үе байсан юм чинь. Тэгэл энэ бүхнийг ард хурдан гараас энэ бүхний ард гоё юм байгаа даа гэж би яагаад ч юм хүүхдийн ч юм ямар ч гэмээр тийм бодолтой байдагсан. Тэгэл ингээл за одоо болохгүй л болохгүй битээр яалтчгүй тэмцсэн тий. Тэгээ хүн маань ч гэсэн хүүдээ ч гэсэн хэлэхэд ээж хоёрын зүгээр л за гэж очиод эмнэлэгт очиод бууж өгөө гэж битээр зөндөө тэмцсэн хүн маань ч гэсэн хэлэх хүүхдээ ойлаа болохгүй юм бол болохгүй хэлээ болоод одоо шиг гэртээ сайхан өргөжтүүлээ сайхан амьдрээ гэл тэгэл эмнэлгийг ер нь яасан да. Тэрнээс хойш хүүхд ба сургуульд соёлд явал сургуульд ороод ер нь амьдрал энгийн үргэлжилсэн. Тэгээ энгийн үргэлжлээд явхад бэрхшээлийн цаана бэлэг гэдэг шиг. Тэгэл одоо бол би бүр стег бэлэг гэдэг юм их утгаар нэ. Тэгэлж амьдэрж штэ. Тэгэл яг хүүхдүүдээ одоо нэг том болсон болохоор ирээдүйн соёл одоо яаж амьдрах вэ? Сургууль соёлны юу вэ гэдэг л урд ингээд том хариуцлага байгаа болохоос өдөр тутамдаа хоёулаа дур дуртай ажиллаа хийцгээгээд хүүхдүүд маань сайхан өсөж төрнөд стол нэг бүх л бэрхшээлийг аваад гарцсан баг та цаана бол бэлэг байд юм байна. Тэгээ дээрэс нь манай хүн чинь ингээд аливаа ямиг айгүй сайн зохион байгуулж зохицуулдаг байхгүй юу. Тэгээ би юм л бол чи тгийж тэрийг зохицуулаад тэрнлөө яриач гэл. Би чи нэрээс нэг юм хатаа шиг. Бүр алтан цагсны юм шиг. Намайг тийм би чи бүр алтан цагсны юм шиг. Хитрхи бүр ингээд бүх юмыг зохицуулах гэдэг юм ингээд. Тэр өдөө хүртэл битэрийг бас бат бөх байлгах энэ гэр бүлд айгүй нэмэр болсон айгүй тийм авмар чанар байхгүй юу. Тэгэл юм л бол бүр урдчлаад бүр ингээд бүх юм зохицуулчихдаг. Тэгэл би нөхөтэйгээ энэ тхийг рүү өрөөс очиж үзээгүй. Баг ямар улс эдгийн сайн мэдэхгүй киног л үзчихсэн болохоос тэгэл хоёулахнаа эндээс ингээл жоохон хүүгээ аваад очиод хаана хин тосч аваач мэдэхгүй. Ямар ч зүйл тэнд сайн имлэг гэдэг юм мэдээл ингээл явуулсан гэж. Тэгэл явж игээл намайг явуулсан буусан чинь яйл хэдийн бүр элчин сайдын яамаа хүн амтан лөө найл хэдийн яриад намайг зүгээр тосоол байж байгаа. Би бүр тэрэнд нь бат итгэцээ угаасаа битээрээ зохицуулахгүй бүгдийн зохицуулна гэдэг би ямар юм бэ? Зүгээр л би явна. Артлын мөнгө төгрөг бүх юм угаасаа зохицуулна гэдэг би бат итгэлтэй тэгэл очсон байхад угаасаа хаа байсан энэ тхигийн зүгээр бидний дээр очиж байгаа энэ тхигийн тэр хотод бол бүр манай консулч байдгүй дид консул гэх энэ тхиг хүмүүс ажилладаг. Тэгж яхад энэ тхиг Монгол оюутан нь олоод бүр намайг тосуулсан. Аль бүх юм биелэн тэгэл ээж байгаа ч гихт шинэ. Манай тэр үстэхтэй манай бас Монголын элчин сайдын бас энэ тхигд байдаг хүмүүс бол сайн ажиллаж байсан гэж хэлж байна. Ягаад гэвэл би зүгээр энэ тхигийн элчин сайдын яамных нь утсыг нь олжоод Монголоос шууд нөгөө юуг дугаарыг хийгээд олуулсан дугаарыг хийгээд залгасан байхгүй. Сайн манай нөгөө Монголоос ярьж байна. Манай эхнэр хүү хоёр ингээд эмчилгээгээр очиж байгаа мó нэг ч таних хүн байхгүй. Тэдний өдөр ингээд нислэгээр очино тосоод дахиад цаашаа нөгөө чинааигээ дотор нь ингээд консул байдаг юм уу дамжуулаад контнер тосуулаад эмнэлэгт ингээд орчуулагч ингээд туслаад өгөөч гэдгсэн чинь тэд нар маань маш сайн зохион байгуулаад ямар мундаг. Тэгээ очихт нь ингээд шууд нөгөө одгийг гээд ингээд юуг нэрийн бичсэн
инэтхүүн тосоо зогсож байгаа. Өгтөжсэн байх тийм. Тэгээ би яг тэрүүгээр нь дамжуулаад тэгээ би тэр хооронд ямар ч холбоог олчих шүү дээ. Онцоор нисээ явцсан. За нөгөөд маань тосч байгаа одоо энэ элчин сайдын тосч байгаа ах нэ тэр. Тэгээд би нэг 2 өдрийн дараа ч үлээ нөгөө элчин сайдынхаа ямаар дамжуулж яасараад яг хамт явж байгаа Монгол оюутных нь утсыг нь олж аваад тэгээ нөгөө Монгол оюутных нь утас руу залгаад сайн мань чи нэг ихнэр нэг Монголоос ирсэн ээж хоёрын юг орчуулж өгөө явж байна гэсэн. За тэгж ингээ яриад хайдаа гэж би яасан ч манай бүр гайхаад юу чи хаанаас энэ утсыг олж аваа хажуунаас маа хүчээр гэж хэлгээл гэж байна. Ер нь л тиймэрхүү гих жишээний аягүй олон юм дээр ингээд аягүй мундаг бахархах сэтгэл төрж исэн тэр нөхрөө. Тэгээд амьдрал дээр ч гэсэн би ингээ унахгүй бат итгэлтэй яаж амьдрандаа яанда мундаг гэсэн айдас ерөөсөй байдаггүй. Эхнэрээр бахархаж исэн мөчүүд ямар мөчүүд байсан бэ? Өөрийг ч одоо тэгж шээ маш сайн зохицуулах чадвартай гэр бүлийнхаа өмнө хариуцлага олж чаддаг тийм ингээд бараг тухай хол явж байгаа. Их чи ярьж байна нөгөө нэг хошин шаг дээр гардаг шүү дээ нөгөө ерхийлэгч ярьж байна засаг дарга ярьж байна гэж яваад байдаг шиг тийм. Уцтайгаа бариад байгаа юм. Миний хувьд яг одоо ер нь бол зүгээр бүр анхнаас нь л эхлээд ерөнхийдөө хийсэн одоо гаргасан шийдвэр болгон дээр дандаа бахарчсан анх намайг сонгосноос нахуулаад бахарсан. Тий хараг үнэг сонгоол эхлэх чинь тэр хүний хувьд зориг байхгүй. Тэгэл дахиад хүүхд хараг болоход шамтраагүй тий. Тэгэл хүүхд нүдэн ахуулахад шамтраагүй. Тэгэл улмал зоригтой болж байсан. Тэгэл ер нь тиймэрхүү одоо юм яг хамгийн бүр ингээд айгүй маш хэцүү юмнууд дээр ингээд айгүй тийм хатан юм зориг гаргаж байсан. Тэр үеийг нь бодохоор бол яалч үнэхээр бахархдаг. Асуудал бэрхшээл шамтарч унаа. Маш том асуудал бэрхшээлүүд харахгүй амьдрын гэж чинь хүний төсөөшгүй сонир хэцүү байхгүй. Гэхдээ тэгж боддог. Бас хүмүүс бас тэгж боддог. Нэг талаараа харахгүй ингээл бодонгууд гэртээ бараг ингээл зүгээр л байж байгаа ч гэдэг юм уу. Гэртээ бараг юм өргөөл яваад байдаг байх ч гэдэг юм уу те. Эсвэл одоо хүүхд манай ихч бүр хамаатны энэ маань ихчмэш гэдэг байхгүй. Хүүхдэд хөвж байгаад унгаач баа энэ төр гээл те. Тэгж яах чинь би хүүхдээ усанд бараг л ганцаараа оруулж маруулал ингээл жоохон том болсон үед нь бол зөндөл тийм үед байгаа шүү дээ. Гэр орондоо их нэртэй чадах туслах ингээл юм байвал тэр үед аяа тавг угаагаал мах цах ирчил юу гэдгийг хийх юм бүгдийг л хийж тань. Тэр хүн тэгж бодох харахгүй өнгөд л шүү дээ. Бараг бүх юм ингээл хийж өгдөг байх таа гэдэг юм. Тийм хөдөлсөлөд аяа бэд нэг зүгээр орон дээр хөвтчээд юм гэж гэдэг юм уу те. Яг тийм зүгээр үнэхээр багаас нэгээ тэгээ хүмүүс өсгсөн одоо хүмүүс байдаг л та хүүхдүүдээ нийгэмшүүлэхгүй. Миний хувьд бол тийм шахах. Би чинь багаасаа 1-р ангиас 8-р анги хүртэл гэрээс олж бие дагаад өссөн. Тэгэл ээж аав маань нэрт өнгөрсөн ингээл багаасаа бүр аягүй өсөжчихсэн тийм. Болохоор тэгээд ер нь эхнэрийнхэн тийм аягүй тийм хатуу хэцүү үедэд ингээд нуурахгүй хамтдаа ингээл яг л нэг цангаараа байсан үед нь бол аягүй баг. Чамайг олсон ёо асхол тэртэд бус дэргэт байсан ёо олон хайрын дундаас шилж одоогүй ёо анхаарал чамда дурсан ёо чамаас харамлах надад юу ч үгүй бүхнээ зориулхаад би бэлэн бай хин хинээс чилүү чи надад хэрэгтэй олон одоо залуучуудын төлөөлөл болж байгаа гэж би хувьдаа харж байна. Яагаад гэвэл магадгүй дээрээс нь танай анги хамт олон хүрээллийн хүмүүс ямар мундаг ангидаа ингээд айгүй нэр хүндтэй ч юм уу лидер байсан те найз нөхд нь ингээд дагдаг магадгүй ингээд одоо ч гэсэн яг ийм хүүхдүүдийг яг үеийнхэн найз нөхдөдөө дэмжиж хамт нэгэн зорилгын төлөө бид яг л ээжлэн гээд дагуулад явбал хүүхдүүд маань юу хийж чадахыг бас эцэгчүүд маань мэддэг ээж аав нар маань хүүхдүүдэд илүү сайн ойлгуулсаа л гэж хүсэж байна. Ер нь яг тийм байхгүй яг тийм. Одоо хитрхи ингээл одоо хүүхдийг манай хүүхд тийм бэрхшээлтэй гэж хүмүүсээс нуух ш тэ зүгээр хамт олонд нь сайн бүр ингэж оруулж ингэж явах хэрэгтэй байхгүй. Тэртээ тэргүй хүүхдүүд гэдэг чинь өөрсдөө айгүй тийм цагаахан гоё хүмүүс байдаг. Тийм манай анги анх орж ирэхэд бид нар чинь багш тэгэл захиж байгаа юм чи. За нэг ийм хүүхд орчихсон та нараас тэ дэмжээ туслаараа гингүүд бид нар чинь тэ юу. Өргөө өвчин мовчны тэгэл бөөнөр арцаалтаа л тэ. Зүгээр дээр өргөө өвчин мовчны гэл огтод нь арцаанцгаалыг. Манай ангийн нэг банд байд Амка гэж залуу намайг 2 жил байхад тест нэг ч өглөө хичээлээс орхиж явж байгааг дандаа өглөө болгон замаараа дайрч иж авч явдаг. Яг манай хойтлын байхгүй. Тэгэл дайрал дандаа авч явдаг. Тэгээ нэг өдөр лөө 2 өдөр лөө авахгүй жоохон орхио явц юм уу явлуу яалаа нэг тийм болсон чи октод
хурлаар авч хэлцээ ингээд самбараар загсааж байгаа. Тэгэж мэгэл манайхын цалаа гэж. Магадгүй ямар гоё сэтгэлээ тий. Гоё сэтгэл харааны бэрхшээлтэй хүүхдтэй эцэгчүүд бас байгаах зарим магадгүй жоохон шантарч байгаач эцэгчүүд ээж магадгүй тийм ээж аваудад хоёрын зөвлөгөө өгөхөд юу гэж зөвлөгөө өгөх вэ? Ер нь бол зүгээр ер нь хүүхдийг бол сургах хэрэгтэй. Өөрсдөөсөө холдуулах хэрэгтэй. Дэрэгдээ байнга ингээд аваа яваа. Биеийн даалгах хэрэгтэй. Би ч өөрөө бас нэг Монголын хараа хүч үндэсний холбооны орхон мэдэх салбарыг бас тэргүүлж ажилладаг. Одоо 8 жил болж. Тэгж яхад хараанаас гадна бас давхар оюуны жоохон бэрхшээлтэй хүүхдүүд байдаг л да. Тийм хүүхдүүдийг ерөөсөө ингээд цэцэрлэгч явуулахгүй гэртээ байлгачдаг байхгүй. Маш буруу. Уул зүгээр уул нөгөө хүүхд хөөрхөн зүг зүгээр бид нэг л очиж бэлэг мэдлэг гардуулахад ингээд зүгээр хөөрхөн тэгсээр нэг өөрөө ээж нь ингээд яах чи ингээд тэрийг ингээд хэсэг зургийн нэг тийм бэрхшээлээд байгаа. Тэрийг үл тоогоол хүүхдийг биеийн сайн даалгаж сурах юм бол өөрөө ирээдүйд насаараа тэр ээж аав ингээл тэр хүүхдийг дагаад явж чадахгүй шүү дээ. Тийм. Мөнх ус юм чинь хүн тэгэл өнгөрөөд өгч тийм юм чинь тэгээд биеийн аягүй сайн даалгаж сурах хэрэгтэй юм шиг. Одоо манай хүүч гэсэн тэгэл энэ хотод сурж шүү дээ. Тэр бас ол бие дагаал тэгэл. Магадгүй ингээл би зүгээр яг ийм л зүйл бодож байна. Ингээд хараад өрөвдөөд ч юм уу те ингээд нэг нулимс туслуулдаг биш. Хараад ямар мундаг юм бэ гэ бахархаад ингээд баярлдаг тийм байна гэдэг өөрөө ямар үнцэнтэй ямар чухал. Би үнэхээр та хоёроо бүр амар бахархаж байна. Ямар гоё гэр бүл вэ. Дээрээс нь хүүхдээ хүртэл энд ингээд яг биеийн даалгаад амьдралыг бас ингээд өөрөөр нь ингээд ажиргалыг мэдрүүлж ин гэдэг үнэхээр чухал шийдвэр байна. Тэгэхээр Мөөжиг маань уран бүтээлч. Тэгээ нэлээ олон уран бүтээлүүдийг мэднэ. Бас манай телевизэд хамт уран бүтээл хийж исэн найз нь бас ажилладаг байсан гэдэг ичнээ танилуд олцсон. Тэгэхээр яг ингээд тэр дуу уран бүтээл гэдэг өөр уран бүтээлчийн зүрхнээс гарч хин нэгэн зориулагддаг. Тэр уран бүтээлээр тодорхой утга санааг үгийг бас илэрхийлдэг. Яг их нэртэй зориулж дуулж исэн тийм зориулж исэн гоё уран бүтээл байна уу? Сонирхъя. Нүүд яг 2004 оноос хипхоп чиглэлээр дуулж эхлээд 10-11 он хүртэл хамтлагаараа үсэн юм а TI-гээ хамтлагтай байж байгаад тэгээд нөгөө анхны хүүхд маань яг өвдөөд нөгөө эмчилгээ гингуучууд урлагаа хаяад баах явж байгаа буцаж гайг болох үед нь юмаа хийж эхлэхдээ ганцаараа дуулж эхэлсэн байхгүй. 2011 оноос ганцаараа дуулж эхлээд 13 онд яг анхныхаа цомгийг гаргаад 15 онд хотод тоглоод тэгээд сая 18 онд болохоор 2 дахь цомгоо гаргаад ингээд 2 цомог ямарчсан 2 CD-г гаргасан мэдээ. Тэгээд яг олон сайхан хүмүүсийн тустай юмд тэгэл уран бүтээл бол хийгээд явдаг. Уран бүтээлийн хувьд бол ерөнхийдөө би бас зүгээр миний бодол шүү зүгээр яг миний хувьд бол бас одоо харж үлгэрлэж те миний араас бас гიშгэж байгаа зөндөө олон юм хараа нэвчээлтэй юм залуучууд бас байдаг учраас би бол зогсох ёсгүй гэж боддог байхгүй. Зүгээр яг их нэртэй зориулж байсан дууны хувьд бол хамгийн анх би их нэртэй 10 дугаар ангидаа зөв ангидаа сууж байгаа шүү зохиожсон дуу тийм. Хичээл дээр нэг яг хүн хичээлээ хийсэн шүү дээ. Тэгээд би ч яг өөр юм хийсэн байна гэхгүй. Одоо багш нь үзэж байгаа бас. Хичээлээ сонсож яадаг учраас зүгээр дуугаа зохиож байгаа завцалгаанаар гэс нөгөө мартчих гад ангууд ангийнхаа охиноор бичүүлж агаад шууд зүгээр тэгтээ кириллээр бичүүлчихсэн ангийнхаа охинд шүлгээ бичиж тэмдэглүүлээд нэг завсал 40 минутанд эхнийх нь бадгийн зохиогоол дараачих нь 40 минутанд 2 дугаар бадгийн зохиогоол тэгээд би тэр охиноорыг бичүүлж яг гэж анхны манд дуу
миний сар ингээд нэг дуу гарч ирсэн. Гэхдээ тэр бол хипхоп дуу. Тэгээд тэр дуугаа сая бас нэг сарын өмнө одоо шинжилж дахиж гаргаад тэгээ одоо тэгтээ бол клип нэрээр хийж амжааг байгаа. Цацааг байгаа. Зөв шинжилээд эхнэртэй сая сонсгоцсон тий. Сонсоод шинжилсэн тийм дуу байж байгаа. Тэгээд тэрийг бас одоо Валентинаар ч юм уу нэг тийм бодулж амжуул нэг зүгээр дүрсжүүлж YouTube руу өнтер оруулах санаа байгаа. Тэгээд хүмүүс хамаагүй бол асуугаад идэм лээ. Зүгээр тухайд эхнэртэй зориулаад тухайд ингээл хийд мэд болол гой мовын аймагуудаар аялын тоглолтоор явж байгаа хүмүүс амар тааш дуулж муулаад. Тэгээд пэйж мэйжэн дээр асуугаад байдаг байхгүй. Тэр дуугаа оруулаач YouTube дээрсээ байхгүй маань гэдэг ингээд мэдээ дуулгалаа шүү фэнүүд нь. Мэрсэр хүн асуугаад байдаг болохоор нь сая шинжилээд гаргасан. Тэгэхээр дуун дотор агуулга нь юу гэдэг юм бол? Тэр нь одоо ингээд хипхоп дуу заяа. Одооны дуу муу ч юм бол ингээд одоо айгуу тийм зүгээр энгийн штэ тий. Хүүхдийн зоо муу айлуу хамт суу жоохон ой үүр зайдлаа юу гэдэг тийм. Тэр үеийн дуу манай хипхопын дуунаар чинь шал ондоо штэ. Тийм бүр. Хайрын хипхоп. Бараг тийм үрэ. Өглөө хичээлд очиод анх нэг охиныг одоо хөрх охиныг гинэ таарсан, чамдаа дурсан дасмаас инээ дээрээ гэл тиймэрдүүл яг л нөгөө тухайн үеийн одоо анх мэдээ сэтгэлглээл яасан байхгүй юу. Тийм доо. Нэг зүйл хүсмээр байна л да. Яг ингээд хоёрын хайрын түүхийг сонсоод сууж байхад таны гэргийгээр үнэхээр бахархаж байна. Энэ хайрын түүхийг эхлүүлсэн, энэ том зоригийг гаргасан, энэ амьдралд маш чухал шийдвэрийг гаргасан хүн бол би танаа гэр бүлийн хүнийг гэж бодож байна. Тэгээд энэ сайхан хайрынхаа эзэнд өнөөдрийн бидний хайрын нэвтрүүлгээр дамжуулаад гой дуу уран бүтээлээ хандаа заруулаад хүргээсэй гэж хүсмээр байна. Болох уу? За болно. Тийм болохгүй юм байна. Тэгэл уус. Дууштай гэрнэхтэй дандаа ингэрэгтэй нэвтрүүлэх юм. За нэг ингээд ганц бодог аялнаа. Та нар бүгчүүдийг нэвтрүүлэх орон заа ингээд ганц босоод барьдаад үзсэн. Гэхдээ манай нэвтрүүлгийн бас нэг онцлог байгаа шүү дээ. Зүгээр дан ганц уран бүтээлч орсон бол зүгээр дуртай дуугийн дуулуулна тий. Тэгтэл манай нэвтрүүлгийн гол зорилго чинь нэг хосороо ордог учраас хайртай хүндээ зориулах боломжтой. Зориулж дуулдаг учраас арай жоохон өөр онцлогтой болов гэж би боддог байхгүй. Тэгэд хэсэг хугацааны дараа одоо хайртай гэргийдээ энэ өнөөдрийн нэвтрүүлгийн утга учир болсон гайхалтай эмхтэй зориулсан дууран бүтээлийг та бүхэндээ зориулан хүргэх болно. Тэгээ өнөөдрийн магадгүй энэ ярилцлагаас энэ хайрын түүхээс би юунаас илүү их бахархах тийм хайрлах амьдралын тийм үнцэнтэй гоё мэдрэмжүүдийг авлаа. Ингээд дотор нэг хэсэг аягүй сонирн болсон. Тэгээд тонгодохгүй үзэгчтэйгээ эргээд олццгаа. Тэгээд нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа энэ хосоодынхаа хайрын түүхийг илчлэх боломжийг олгосон Мерсигийнхаа хамт олон талархал илэрхийлж байна. Тонгодохгүй эргээд олццгаа. би чамайг олсон ёо асхол тэртэд бус дэргэт байсан ёо олон хайрын дундаас шилж одоогүй ёо анхаарал чамда дурсан ёо чамаас харамлах надад юу ч үгүй Бүхнээ зориулхаас би бэлэн байна Хинхинээс чилүү чи надад хэрэгтэй Амул бүхнээ орхиод би авлаа Хувь заяаны гас тэрэг минь хар хүрхийг мэдэхгүй Чиний хэл гараас атавал жарган гэдгээ мэдэж байна Хамааргүй хүсэл минь зөвхөн чиний дэргээр одод харваж наран уучаач бид алцахгүй учирлаасаа би асууй хилээч Бурхны талаар
атавал жаргал гэдгээ мэдэрч байна. Хайр минь хинээс ч хамааралгүй. Хүсэл минь зөвхөн чиний дэргээ. Одод харваж наран утраач би далцахгүй. Бид алцахгүй. Хайр минь хинээс ч хамааралгүй. Хүсэл минь зөвхөн чиний дэргээ. Одод харваж наран утраач би далцахгүй. Хоёр заяаны галт тэрэгний хай хүрхийг мэдэхгүй. Чиний хэл гараас атавал жаргал гэдгээ мэдэрч байна. Хайр минь хинээс ч хамааралгүй. Хүсэл минь зөвхөн чиний дэргээ. Одод харваж наран утраач би далцахгүй. Бид алцахгүй. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морд үзэгчтэй сайхан дуур бүтээлээр бэлэг барьсан. Маш их баярлалаа. За баярлалаа. Эхнэрийн сэтгэлийг сонсъё. Манай хүн чинь наваа тайз мессен дээр дуулан гот гараа явчихсан наа. Оо яагаад? Би ингээд Эрдэнэтэд 13 онд ингээ анхны тоглолтыг хийгээл би чи Эрдэнэтэд бол ер нь хамтлагийн багт бол бүр жил болгон тоглож байсан. За яг ингээд 9 сард болгоо ингээл хүүхдүүд хүлээдэг бүрээ ингээд. Тэгээ зүрсүүл ганцаар би даас нөгөө яг цомгоо гаргачаад хүсэл билэн анхны тоглолтын дээр амин төгжмөнтэй тоглож байсан аахгүй. Тэгэл их нэртэй зориуллаа энэ нөгөө юуны сэтгэл үг гэдэг байж тээ. Нөгөө нэг хайраараа би юу лээ ханяараа би бахрахнаа. Гоё дуу тий. Тэрийг дуулаад би өөрөөсөө ойлж мойлаад бүр шууд лаг сони хүнд ингэ тэгж би зориулж тайзмаснаас дуулж үзег байхгүй. Яагаад гэвэл нээж эрт өнгөрцөн ба ээж ус бол баг л ээж зориулаад дуулахад байсан. Хайг бол бас ойлгох байсан. Тэгээ их нэртэй зориулаад тухайд би анх удаа бүр яг зориулж би дуулна да гэж тэрийг бэлдэж байгаа амин төгжмөд дуулдаг байхгүй. Дуулаад би уйлал, үзэгчд уйлал, манай найзууд уйлал, их чимгч маань уйлал бүгд уйлсан ч аа манай эвгүй болонготой шууд гараа хөвчнө гэж. Би тэр дээр хай нөгөө нэг юуны шуумны өрөөнд. Манай хүн ч ерөнхийдөө нөгөө нэг менежер нь хийдэг байхгүй ингээл. Тэгээд намайг нөгөө ихэвчлэн дуулахаар юу гэж санаа зовдгоо хөр нөгөө харахгүй болохоор ингээ тайзан дээр зогсож байгаа хажууд тийш юм ингээ харчих үү дээ, даличих үү дээ энэ төр гэлтэй. Алцчихгүй энэ төр гээ. Тэр нь тэгчихүү дээ гэх өмнөөс нь зовоод би юу харчих. Тэр бол яг ямар ч уран бүтээлч хүний заа юм шиг байгаа маа. Чи ойлсон уу гэсэн чи юу санагдаад хань би гараа хөвцөн гэж. Гэхдээ энэ нэг удаач бас тохиолдог юм. Наач өөрөө ойлхаас сэргийлээд байгаа байхгүй. Угаас яг үүдс ингээл харуулсан бол ойлно шүү дээ. Нэвтрүүлгийнхаа 2 дугаар хэсэгт бид зочдтойгоо тодорхой сэдвийн хүрээнд үзэл бодлоо хуваалцдаг. Тэгээ нийгэмд хайрын хүч, гэр бүлийн үндсэнийг тэр түүхээрээ, тэр яриагаараа бас өөрийнхөө үзэл бодлоор хүрхийг зардаг. Тэгэхээр өнөөдрийн ярилцах сэдв маань юу вэ? Манай баясаах сэдвээ бэлдэж ирдэг. Тий. Маш чухал сэдвийн талаар хамтдаа өнөөдөр бас ярилцсан. Яг тэгэхээр хоёр ингээл амьдралын түүхийг ингээл харж байхад маш олон зовлон бэрхшээлийг хамтдаа ингээд туулаад ирсэн. Энийний цаанаас маш олон юм биенийхээ төлөө өгсөн сэтгэл, эсвэл энэ зовлон бэрхшээлийн ард магадгүй зүгээр амьдралд нэг талархаж явдаг маш олон зүйлүүд байдаг болов уу гэж би ойлгож байна. Тийм учраас өнөөдрийн дөрвөлэн хамтдаа ярилцах сэдэв бол талархах сэтгэл. Маш юм чухал юм сэдвээр хамтдаа бас ярилцсан. Яг уу нэгэн их сургуулийн нэг профессор оюутнуудад юм туршилт хийсэн байт юм байна л. Ямар туршилт вэ гэхээр тэр оюутнуудын сурлагын төвшин маш их доогуур бол хэлсэн. Бас сэтгэл готрол маш их тэр их сургуулийн оюутнууд их байсан юм байна л да. Тэгсэн чинь тэр багш юу гэж даалгавар өгсөн бэхээр оюутнуудаа 7 хоногт 5 амьдрал тохиолдсон талархах зүйлээ тэмдэглэж бичээрэй гэж даалгавар өгсөн байгаа байхгүй. Тэгээд сарын дараа дүгнэлт хийсэн чинь тэр оюутнуудын одоо юу гэдэг амьдрал сэтгэл хангалуун байх одоо процент нь 25%-аар нэмэгдсэн. За эрүүл мэндийн төвшин бас нэмэгдсэн юм байна. Тэгэхээр бид нар асуудал бэрхшээлийг хараад байх биш. Асуудал бэрхшээлийн чинь бас хажууд нь бас амьдрал талархах ёстой маш олон тэм сайхан зүйлүүд бас байд юм байна. За бидний хамгийн сайн мэддэг одоо Шекспир байна тийм. Шекспир одоо юу гэж тодорхойлсон байдаг вэ гэхээр талархах сэтгэлгүй хүн бол хүйтэн хатуу чулуутай адилхан юм аа гэж. Хөлтөө чулуутай адилхан юм аа гэж. Амьгүй биетэй адилхан юм аа гэж бас зүйлсэн байдаг байхгүй.
магадгүй ингээд хоёрын энэ асуудал бэрхшээлийн чинь цаана өчнөө олон хүн хоёрын амьдралдаас тусалж дэмжижсэн болов уу гэж би бас ойлгож байна те. Өөртөө бас их хүчтэй. Их хүч бас гаргасан байгаа. За. Талархах хэвээр бүр баг тусдаа сэдв баймаар байхгүй. Ягаад гэвэл ингээл сая ингээл имчилгээний нэтрэгээл зөндөө юм байгаа ч тэр болгоны ард айгүйх талархах хүн байдаг. Яг гээд харин тэгэл тэрийг хэлэх гэхээр нэстээр нэвтрүүлгийн цагаа хүрхээргүй тийм хүмүүс. Зөвхөн нэрийг бичгээд л баг л нэрээ хэдэн цаг хэлэхээр тийм хүн нэр. Хэцүү зүйлүүд зөндөө үтцсэн. Юм байхгүй зовлон гэж үтцсэн. Тэгээд тэр үед бүх юм хооснаас эхэлсэн. Тэгээд маргааш яандаа гэжсэн үе зөндөө памперс ах уу юу ах уу лээ. Тэр чинь сонголт хийжсэн үе ахгүй хүү маань жоохон. Тэр үеийг бүгдийн тулаа үзсэн болохоор одоо энэ амьдрал маань бүр тэр үеийг одоо л битээрс. Үнэхээр бэлгэн данд амьдарч байгаа гэж би боддог аахгүй. Ягаад гэвэл туулах хэцүү юмны ард угаасаа бэрхшээлээр заавал бэлэг байдаг нугаасаа өмнө. Дээрэс нь манай хүн чинь өөрөө нэг бэлгэнд умбуулж амьдралдаг хүн шүү дээ намайг. Тэгэл ер нь баяр тий аяга романтиктэд баяр ёслол мослолыг зүгээр өнгөрөөнө гэдэг л үгээс түүх байхгүй. Тэгэл би чинь ингээл за одоо юу вэ? Одоо ямар баяр болох хэлээ гэдэг. Ямар бэлэг байх вэ? Ямар бэлэг өгөх бол манай надад яаж өнгөрөх бол их гоё л алхах та гэж бүр. Эхнэрийн хийсэн нөхрөө болгож сонгосон тэр бол бэлэг байсан бол бэлэг байсан бол нөхөр нь амьдралынхаа туршид эхнэрийгээ тэр бэлгэн донд аж аргалтай өнгөрүүлнэ гэдэг би биедээ одоо хайрыг яг тэнцэн өгж байгааг нэг хэлбэрлээ. Тэгэхээр удахгүй бас баяр болох гэж байна. Тэгэхээр талархлаасаа бэлэг рүү орчих уу. Тэгээ угаасаа хавар болохоор дагдлаад эхэлдэг гэдэг чинь шүү дээ. Сард өхөр. Ер нь өхөр тэгдэг. Ойгоо байнга тэмдэглэдэг байх. Тэгээ удахгүй валентин болох чинь. Тэгэхээр ер нь онцгой тэмдэглэж исэн гоё баяр тэгээд гоё дурсамжтай бэлэг нандинж хадгалдаг гэдэг энэ талаар төрөлөө гоё ярилцээ. Бэлэг ер нь бол яг хөө тэгээд хүнд ер нь гэхдээ нэг юм зүгээр бэлгнээс шалгандаа нэг дали юм хэлчихв. Би нэг түрүү яг юм ярьж байгаа чинь бодоолсон байхгүй хэлэхээр. Ингээ хүний одоо нэг хүнд хандаж хэлсэн зүгээр санамсаргүй ингээд хэлсэн сайхан үг ч юм уу эсвэл санамсаргүй ингээд хүнд зориулж хэлсэн юм сайхан үйлдэл тухайн хүний амьдралыг айгүй өөрчилдөг юм байна л да. Тийм шүү. Одоо ямар ч ингээд санамсаргүйгээр ингээд зүгээр ингээд хоёр бодож хэлсэн нэг юм сайн үйлдэл тухайн хүний бүр амьдралыг ингээд бүр огт өөрчилсөн ч юм уу те. Хонд амьдрах маш их ихтгэл зөр урам зориг өгсөн ч байдаг юм уу. Эсвэл зүгээр нэг ингээ өнөхөр готарч ингээ ядарч явах үед чи чаднаа те чи бол юм энэ тайм одоо энэ ингээ бүгдийн чи бүтээх чадaltaй ч юм иймэрхүү ингээ зүгээр нэг сансруу хэлсэн юм сайхан хүнд маш их урам зориг өгдөг юм шиг. Энэ магадгүй тийм хүмүүсийн одоо янз бүрийн одоо үйлдэл үгээр ч гэдэг юм уу тэдний одоо хүчээрч гэдэг юм уу те магадгүй бол өнөөдөр ингээд би тэтгэлдээд явж байгаа ч гэж магадгүй л хамттай байна гэдэг нь л хамгийн чухал юм л. Хамттай гоё бүх юмыг ярилцаа шийдэх. Хамгийн гол юмыг л 2 сая яг хэлчихлээ. Ямарваа нэгэн зовлон бишэл асуудал хамгийн гол нь хамттай л байна гэдэг бол тэрийг даван болох боломж байгаа гэдгийг л илэрхийлж байгаа хэлбэр шүү дээ. Би тэгээ нөгөө том хүүгээ эсвэл нөгөө хаалгаанд ороод 20 нүдэ нүдгүй болцсон үээс л биш өөртөө угаасаа бат итгэлтэй. Зааста хүүхдтэй ганц миний одоо ингээд өвчнийг бол би дийлж чадаагүй битээр. Миний зүгээс хийж чадах юм зүгээр бат бүх эцэг гэх нь бүрэн бүтэн амьдралыг бүр ямар ч хийсэн бэлгэлнэ. Яагаад гэвэл бит хоёр ингээ үйл ойлголцоод ямар нэгэн байдлаар салж сарнал юм те. Тэгэх юм бол миний хүү яах вэ? Ирээдүйд ямар ч ихтгэлгүй амьдрна гэх юм байхгүй. Тийм тэгэхээр би ямар ч гэсэн юу гэж бодсон гэхээр ямар ч гэсэн би хүүдээ хоёр нь л одоо хоёр хүүхэдтэй хоёуланд нь ч гэсэн бат хөрөнгөл гэр бүлийн салт гэдэг хүүхдүүдэд ямар хэцүү байдаг вэ те. Тэгэл энэ бол аюу номер 1 миний урдаа барьдаг. Зарчим. Дээрээс нь салж сарних гүйж харах тийм завч алгана гэсэн. 5 жил ингээд нөгөө имчилгээ хийлгээд ингээ яхад би тухайд бодчихсон байхгүй ингээд бараг л 5 жил би амьдралын хандлага хөдөлмөрсөн бол би өнөөдөр илүү их амжилтанд хүрсэн байх байсан баг ч гэдэг юм уу те. Заримдаа ингээ бодож байсан үе байсан байхгүй. Тэгсэн чи эргээгээд ингээ бодсон чинь тэр имчилгээнд зориулжсэн тэр 5 жил бол цаашдаа амьдрах нөгөө нэг айгүй юмыг олж авсан юм байна гэж бодсон. Твчээр зориг одоо те. Тэгэл хүн хамгийн хэцүү үед ер нь хамгийн хүчтэй гараад хүчтэй үед юм шүү те. Тийм тэгж бодсон шүү. Би хувьдаа талархалтай танилцчихсэн гэж хэлэхэд болно. Тэрний үе гэхээр нэг ном уншаа тэр нь яг талархлын тухай байсан. Тэгээд тухайн үе дээр
нөгөө нэг зүйл үйл явдал болоод нэг ном уншаач юм уу тухайн үедээс ганцхан өгүүлбэрийг ч гэсэн ойлгоод үлдвэл тэр үнцэн гэж хардаг. Тэгээд надад юу байхгүй байна вэ гэдэг дээр анхаарлаа хандуулахаар хүн буруу тишээ явж явдаг. Би юутай байна вэ гэдэгтээ анхаарлаа хандуулаад тэрнийхээ төлөө талархаад эхлэхээр амьдрал өөрөө айгүй зөв тийшээгээ явдгаа гэсэн тийм үг байсан. Тэгээд яг би бол яг талархалтай танилцчихсэн. Тэгээд түрүү хэлсэн шүү дээ үг бол өөрөө үнцэнтэй бэлэг байдаг. Тэгээд бэлэгнийхаа яриаг үргэлжлүүлээл гэж бодож байна. Эх 7 хоногт бас Валентин болно. Манай хосууд маань гэр бүлүүд маань яаж тэмдэглэдэг уламжлалтай, энэ жил яаж тэмдэглэх гэж байна. Одоо ер нь тэгээд нөгөө нэг бэлгийн хур гэдэг шиг ингээд бэлгийн сарууд удирдах дараараасаа л ерөөсөө ирж шүү дээ. Энэ жил чад ерөөсөө бэлгийн сар юм шүү. Валентин цагаан сар гэх. Тэгэл удахгүй тэгээд дараасаа Валентинаар бол ер нь шоколад авдаг гэдгийг л ойлголттой байгаа шүү. Зөв буруу юу? Тэр маргааныг таслаад өгөөч. Эрэгтэйчүүд нь шоколад авнаа л гэж байгаа шүү. Зөв. Гүрийгээд өө. Би яг үгүй хайрын байр хоёр соёлоо баярлах хэрэгтэй гэдэг. Тэгэхээр манай чийл намайг жоохон махад бол бид хоёр яг би эндээ ингээл бэлэг авч өгдөг. Эсвэл яг нөгөө сошиал медиалаар яваад байгаа мэдээг ингээ харахад эрэгтэйчүүдтэй бэлэг юу шоколад өгдөг аа гэдэг. Уул нь бол уу шугандаа тийм юм шиг байлээ. Гэхдээ манад бол ер нь баяр болго эмэгтэй үнтэй хамаатай байдаг шүү дээ. Араа гайгүй бас эмэгтэй манай эхнэр бас гэрээ бас гайгүй шүү дээ. Хоёлаа би биедээ өгнө гэдэг шүү дээ. Бусад зарчмаар ер нь би авдаг гэдэг хандлагатай байдаг шүү дээ. Бид хоёрын тэр нөгөө ой тэмдэглэдэггүйгээд тэгжсэн шүү дээ. Бид хоёрын бас нэг гоё дурсамжтай зүйлийг бол нөгөө бид хоёр чинь хормоо хийж чаддаг байхгүй юу? Хормоо хийж байгаагүй. Яг би бэр гууж бол авч ирсэн. Манай ээж маань ах мах ээж аваар маань төлөөлөд очиод бэр гууж авч ирсэн. Тэгээд нэг удаа нөгөө нэг хэдэн жил хавьлаа тэрэн дээр чинь бид хоёр өөртөө бөгжөө хотлож авч агаад хормоохон бөгжийг тэгээд нөгөө сайн өдөр өөртөө жил мэлийг асууж агаад одоо маань нөгөө нэг сайхан талигч болсон шагаах шүү дээ 3 удаа мэлээ. Шагаах чинь лам шүү дээ. Шагаахаас бид хоёр өдөр мөдөр асууж агаад тэгээд найзуудтайгаа хамт ингээд байж байгаа нэг жижигхэн тэгж өсөлж байсан. Тэр бас хөөрхөн миний хувьд бол юунаас гардаг шүү дээ. Хормын бөгжөө солилцчихсан байхгүй юу? Солилцчихсан жоохон зүүжсэн. Дэж ясалж анх зүүжсэн. Тэгээд тэр нь одоо баглахор юм ааш. Тэгж яагаад. Тэр яг нэг ой дээр хэдэн жилээ 5 билөө хэдэн жилээ ой дээр үлээ тэгж яг найзуудтаа нэг тэгж яаж ирсэн. Хосуудынхаа гэр бүлүүдийнхээ хайрын хүчээр дамжуулаад нийгэмдээ гэрэл болохыг өстөө гэрэл гэгээтэй мэдээлэл гэрэл гэгээтэй хайрын дурсамжийг тэр дурсамжаар дамжуулаад үн цэнийг олон зүйл амьдрал ийм урт юм байна. Хүн амьдралдаа ийм олон зүйлийг давж туулдаг юм байна. Гэр бүл гэдэг өөрөө ийм үн цэнтэй байна гэдэг ойлголтыг олон залуучууд маань аваасаа гэж хүсдэг. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд эхлээд төгсгөл хоёрт уламжлалсан асуулттай тийм хайрын хүч. Тэгээд хоёрын мэдэрснээр хайрын хүч нь яг юунд байдаг юм бол гэр бүлийн үнц нь нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Наран Фудс баярлсан сэтгэлийн илэрхийлэл Мерси брэнд. Үндэсний брэнд гих тодотголтой үлээдэг тийм нэг сайхан зүйл. Бүгээр хэлхийн аргагүй тийм шилэг мэдрэмж. Доктор Ронц Энэ бол үндэсний брэнд. Доктор Ронц энэ бол сайхан бих. Доктор Ронц Таны шүтний амт. Доктор Ронц доктор бишгүй амт. Амтлагоц. Гэр бүлийн үнц нь яг мэдээж харилцаа бол тодорхой байр суурийг эзлэх байх гэж боддог шүү дээ. Сайхан харилцаатай гэр бүл бол хизээч тэг юм муухай зүйл байдаг баг. Харилцаа хамгийн чухал баг. Тэгээд мэдээж ихтгэлцэл бас чухал баг. Тэгээд бие биендээ хамгийн гол нь хайртай байх гэдэг хамгийн чухал баг гэж бодож байна. Миний бодохоор гэр бүлийн үнц нь юунд оршдог гэвэл бэлтгэлцэл гэдэг юм дээр оршно. Тэр бол маш чухал байр суурь эзлэн. Ер нь биеиндээ итгэхгүйгээр тэр гэр бүл
цаашаа ихэр оршин тогтнох бол тий. Тэгээд осоодтой бол ер нь биеиндээ маш гоё ихтгэлцэл өгч итгэж итгэлийн хүлээж агаарай. Хэлмээр байна. Маш их баярлалаа. Тэг мэдээж хайр өөрөө ихтгэлцэл, хүнд итгэл, за талархал, дээрээс нь хамтдаа тэр зовлонг жаргалыг туулна гэдэг айгүй үн цэнтэй байдаг. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан та хоёртай маш их баярлалаа. Тэгээд эхний бэлгийг гардуулнаа. Тэгээд гайхалтай нэг юм бэлэг бас байна. Наран фүүцийнхэн маань Мерси брендийг бас оруулж ирдэг. Тэгээд Мерси брендийнхаа албан ёсоор нүүрэн дээр зураг явуулах одоо байршуулах эрхийг өөртөө авсан юм байлээ. Тэгэхээр албан ёсны эрхтэйгээр хоёрын зурагтай Мерси амтад Мерсиг хоёртоо бэлгэлж байгаа шүү. Таны өдрийн бэлэг авсан. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Шийдэхгүй ээ. Одоо юу яасан штэ? Шоколад гэдээсэн штэ. Энийг хадгалж байгаа нөхөртөө 2 сарын 15-нд. Бараг дурсгамаар юм шүү. Ямар гоё ингэж бас болох юм бэ те? Энд ингээ бэлгэлчихэд. Нэвтрүүлгийн маань бэлэг дуусааг байгаа. Тэгээд баярлсан сэтгэлийн илэрхийлэл яг өнөөдрийн бидний сэдвтэй хамаатай талархсан сэтгэлийн илэрхийлэлд Мерсигийн маань хамт олноос гоё амтад Мерсигийн цуглуулгыг хоёртоо бэлэг болгож байгаа. Гэхдээ энэ нэг даалгавартай тий. Энэ ямар даалгавар вэ гэхээр мэдээж хүний амьдралд баярлаж талархтаа гэж хэлэх маш олон хүн байдаг. Тэгэхээр яг нэг үнцэнтэй нэг хүнийг сонгоод энэ хайрын хүч бол тантай маань бас холбоотой хамаатай шүү. Үнэхээр чин сэтгэлээсээ баярлаа, талархлаа гэд энэ амтад Мерсигийн цуглуулгыг бэлэглээсэй гэж хүсэж байна. Хин нэг нь бэлэглэх юм талархаж явдаг юм тийм. Тэр бэлэглэх юм тийм. Талархал илэрхийлж бэлэглэх хүмүүс бол тэ зөндөө байна. Гэтэ бэлэглэх хүн дотор нэг онцгой нэг тэгээ нэвтрүүлгийн маань хамт одны зүгээс нэг хүсэлт байгаа. Тэр юу гэхээр яг хайртай дотны хүндээ баярлаа, талархлаа гэд амтад Мерсигээ гардуулж өгж байгаа тэр торгон агшинг биднэрт дүр сэжлэг болгоод бидэнд хаяглаад явуулаасай гэж хүсмээр байна. Болохгүй лөө. Болно шүү дээ. Болдог яхаа. Тийм. За үнэхээр их баярлалаа. Тэгээ өмнөх дугаарын зочид маань бидэнд бас бичлэгүүдээ явуулсан. Үнэхээр их талархаж байгаа. Та бүхэндээ тэгээ хайрын хүч нэвтрүүлэг маань 7 хоног бүр сайхан хосуудаараа гэр бүлүүдээрээ гойдог. Тэднийхээ амьдралын үнцэн сургамжаас та бүхэндээ бас хайрын үнцнийг мэдрүүлэхийг зорддог. Өнөөдөр миний авсан мэдрэмж юу байсан гэхээр магадгүй одоо нэг илүү их талархал, илүү их тийм аз жаргал хүн амьдралдаа ямар их зүйлийг давж туулж ийж тэр амьдрал ямар үн цэнтэй болдгийг манай хоёр өөрсдийнхөө амьдралын түүхээр бидэнтэй хуваалцлаа. Тэгээ олон залуучуудад үлгэр дуурайл болсон. Гайхалтай хосууд байлаа. Маш их баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Танаа нэвтрүүлгийн хамт олонд ч гэсэн маш их баярлалаа. Нэвтрүүлгийн өөрөө нэрнээс ахуулаад нэвтрүүлгийн утга тий агуулгыг их гоё нэвтрүүлэг байна. Сайхан зүйлүүдийг ярилцлаа. Сайхан байна. Ингэж бас яг хайрын тухай ингэж ярилцаж цаана гэдэг бол хүмүүстэй дийлгэж тий хүмүүстэй хуваалцна гэдэг бол бас гоё санагдаж байна. Баярлалаа. Хайрын хүч нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаартай хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгээд амьдрал тохиолдож байгаа олон асуудал бүрийн цаана үргэлж бэлэг байдаг. Тэр бүх зүйлийг хамтдаа давж туулаад хайраа улам хүчтэй болгоорой гэж телевиз хайрын хүч нэвтрүүлгийн зүгээс та бүхэндээ хүсэж байна. Дараа уулзлаа. Баяртай үзэгчтэй. Keep on